Үзэгчдийн, уншигчдын сүүлийн үед авсан шинэ мэдээлэл байгаа. Тэр юу вэ гэхээр одоо таны номын Recording in progress. Тэгэхээр таны номын гол дүрүүдийн нэг Родриго Дутерте энэ 7 хоногт бас баривчлагдсан, олон улсын эрүүгийн шүүхэд бас түүнийг шилжүүлсэн байгаа. За, тэгэхээр энэ нэг талаасаа таны одоо сэтгэл зүйн салбар буюу одоо таны хийсэн дарангуулагчтай тэмцсэн тэмцэл маань ямар үр дүн гаргаж болохын нэг баталгаа юм болов уу гэж бид хараад байгаа. Тэгэхээр үүн дээр та юу гэж хэлэх вэ? Thank you for the question. The book has chapter titles, which is kind of the macro, and then the sub. Тэгэхээр яг нэг номыг илүүдэд үзэх юм бол яг номын бичиг болон дэд гарчиг болон гэдэг бол байгаа. Тэгэхээр яг гарчиг болон дэд гарчиг болон тодорхой бүхэл сэдвүүдийг хөндөж байгаа гэж наад ойлгож байна. А тэгэхээр энэ болгонд өөр тус тусдаа энэ байр суурь илэрхийлсэн байна. Тэгэхээр яг энэ дээр яг сэтгүүл зүйн сэтгүүлч холилдыг түүхийг хэрхэн яаж өгөөж болох вэ гэдэг янз бүрийн байдлаар бичиг болгоноор авч байгаа гэсэн. Тэгэхээр энэ номоос уусч бол гурван гол агуулгыг та хамгийн эхнийх нь шугамыг татах гэсэн үг. Юу зөв вэ, юу буруу вэ, юу байх ёстой вэ, юу сайтай вэ? Та бүхэн зураацсан гол зэрэг шалгуур нь юу байх вэ гэдэг гурван зарчмыг та бүхэн татах. Хоёр дахь The line. Энэ зураасыг хамгаал. Under threat, right? You can't just have Энэ values. зураасыг хэн нэгэнд авах гэж оролдох юм бол, энэ зураасыг хэн нэгэнд алдах гэж оролдох юм бол та бүхэн өөрсдийн үнэ цэнийхээ төлөө тэмцэх ёстой учраас энэ номыг бас унших ёстой гэж зөвлөх байна. Филиппин улсад бид нар Дүтертегийн засгийн газрын шүүмжсэний төлөө талаар маш их хэмжээний шүүмжлэл хүртсэн. Энэ 7 хоногт Дүтерте баривчлагдсан. Working with the Philippine government for what the International Criminal Court is charging him with. Мөн дээрээс нь Филиппин засгийн газар түүнийг бол олон улсын эрүүгийн шүүхийн төлөө баривчилсан байгаа. Энэ бол зөвхөн Филиппинчүүд гэхээс илүүтэйгээр дэлхийн нийт хааны эсрэг холбогдож байгаа гэмт хэрэг батлагдсан учраас Гаагийн шүүхээр тэр шүүгдэнэ гэсэн. Hold the line. We held the line. And Бид нар хэрвээ хүсэх юм бол, бид нар хэрвээ тэмцэж чадах юм бол энэ зураасыг хамгаалж чадна. Тийм учраас бид нар энэ үр дүнгээс бид нар хараад уншаад хичээх хэрэгтэй. The third, and I think this is important because news Энэ хамгийн чухал. don't do this, and it's really hard. It is to collaborate. Сэтгүүлчид энийг байнга болон хийгээд байдаггүй. Энэ нь хийхэд хэцүү байдаг. Энэ юу юм бэ гэхээр хамт ажиллах, хамтаараа байх, хамтдаа байх хэрэгтэй. In the book, I Ардчлалын төлөө тэмцэх гэдэг бол заавал хамтаараа байж боломжтой. Democracy is a whole of society approach. Ардчлал гэдэг нь уран уртаа нэг зүйлээс гэхээс илүүтэйгээр маш жижиг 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 алхмууд энэ ардчлалын тогтолцоог нурааж унаадаг. Энэ жижиг алхмуудыг тоолохгүйгээр хүн болгон өөрсдөө чадах хэмжээнд хамтын ажилласнаар хүний эрхийн активистууд, сэтгүүлчид бид нар энэ хордсон байгаа мэдээллийн экосистемийг цэвэрлэхийн төлөө хэсэг түвшинд нэг сонгогч та бүхэн, нэг уншигч та бүхэн өөрсдөө хэрэг юу хийж чадах вэ гэдгийг хэмжээнд ажиллах хэрэгтэй. Үнэн гэж юу гэдгийг та ярьж магадгүй. Тэгэхээр та энэ номын яг энэ үнэнтэй холбоотой хэсгүүдийг уншаа. Бид нарт баримт байхгүй бол үнэн гэж байхгүй, үнэн гэж байхгүй бол бид нар нийтээрээ итгэн үнэн, энэ үнэн гэж байхгүй. Эдгээр байхгүй бол бид нар ардчилал гэж байхгүй. Бид нар нийтээрээ нэг шийдвэр гаргаж чадахгүй, нийтээрээ өмнөд болсон байгаа асуудлыг шийдвэрлэж чадахгүй ийм асуудал үлдэнэ гэсэн. Ийм учраас эрдэм төлөөлөл болсон сэтгүүлчид бүгдээрээ хамт бүгдээрээ байх хэрэгтэй. Үүний тулд дахиад хэцүү асуудал бид нар гүнж хэрэгтэй. Person in a democracy today. You have to ask yourself, what are you Филиппинчүүдээс би нэг асууж ирсэн. Дээрээс нь би нэг ардчиллыг найруулж байгаа хүмүүсийг ч асууж ирсэн асуулт. Миний асуудаг асуулт юу вэ гэхээр та үнэний төлөө юу золиос чадах вэ? When truth disappears, when facts disappear, is a dictatorship. Democracy. Байхгүй, баримт байхгүй, тусдаж үгүй болдог цорын ганц асуудал юм бол энэ авторитар буюу дарангуулагч. Тэгэхээр ийм учраас бид нарт энэ нийтлэг үнэн, нийтлэг баримт гэдэг юм зайлшгүй хэрэгтэй. Ардчлалын төлөө бид нар байнга хамтараа зүтгэж байгаа хэрэгтэй. Тэгэхээр та бүхнээс асуумаар байгаа нь та өөрөө үнэний төлөө юу золиос чадах юм бэ гэдэг асуулт..